Шинэ өглөөний мэд төргий. Маргаашийн төлөөх итгэл найдвар, хүсэл мөрөөдөл хүнд маш чухал байдаг. Энэ талаарч маш олон ном зохиол гарч, олон бестселлерүүд гарч, хүмүүс энэ талаар судлан, сонирхно, төлөвлөгөөндөө захиадаг. Хүмүүс бид нарт маргааш гэдэг өдөр байгаа нь боломж хизээд байдгийг сануулах мэт. Амчин маргааш ямар байхыг та нар мэдхгүй. Учир нь та нар хэсэг зур үзэгдээ дараа нарлах өөр манан шүү те. Яков 4:14. Нээлэрэл Ноёг альжи мутанын туда. Ноёи Семёны мошиньо ноёын чамкан буюда осожинын ангенера. Whereas ye now not what shall be on the morrow, for what is your life? It is even a wafer that appeared for a little time and then vanished away. Амен. За харин өнөөдрийн тунгаан бичлэг, өнөөдрийн Библи бид нарт өөр зүйлийг ярьж байна. Хүмүүс бид нар цаг хугацааны дотор амьдардаг. Цаг хугацааг бурхан бүтээж, цаг хугацаа дотор орон зай байдаг. Орон зайн дотор бид нар бие махбод буюу матери болно амьдарч байгаа. Бид материйн дундах ухамсар, оюун санаа юм аа. Бид нарт өнгөрсөн одоо ирээдүй гэдэг цаг байгаа гэсэн үг юм. Тийм учраас бид нар өнгөрсөндөө хүлэгддэг, одоогоо үл тоодох, маргааштай яардаг. Энэ нь хүмүүс бидний гинэн мунхаг байдлыг харуулж байгаа. Харин эзэн бурхан бол цаг хугацааг бүтээгч. Тийм учраас цаг хугацаанаас ангид байдаг бөгөөд энэ нь түүний хувьд өчтөр одоо ирээдүй гэж байхгүй бүгд нэг цаг зэрэгдгийг харуулж байгаа маа. Тийм учраас бурхныг мэддэг, түүндээ харилцдаг, түүнд итгэдэг хүмүүс бид өнгөрсөндөө хүлэгдэж, өнгөрснөөсөө хамаарч өөрчлөгдөж, хувирч өөрчлөгдөж, эсвэл маргааштай найдан өнөөдрийг хоосон өнгөрөх шаардлагагүй юм. Учир нь бидний найдар бол зөвхөн Бурхан Эзэн гэдгийг мэдрэх ёстой. Тийм учраас өнөөдөр л гэж байгаа бол Бурхан Эзэндээ найдаж, би бинийг урамшуулж, цуглаж, залбирч, өнөөдөр л гэж байгаа бол сайн мэдээ тунхаглан Бурхантай ойр амьд харилцаатай байх нь чухал юм аа. Үнэн дээр бол бид нарт маргаашаас илүү амь чухал. Тийм учраас амьч нь маргааш ямар байхыг та нар мэдэхгүй шүү дээ гэж хэлсэн байна. Гэтэл бид нэ амиа дандаа байх зүйл мэт бодож маргаашийг хүсдэг. Маргааш тэгнэ, маргааш ингэн, энэ жил тэгнэ, ирэх жил тэгнэ, ийм төлөвлөгөө өгний төлөө тэгнэ. Ингиж бид нар амиа алдаж явдаг юм аа. Харин бид амиа аврахын чухал байхаа. Амьд байхын чухал. Бид амьд байхын тулд маргааштай биш харин Бурхандаа найддаг. Маргаашийн төлөө биш харин Бурхны төлөө амьдардаг байх учиртай. Энд бол Бурхны бодол ба бидэн зааж өгч байгаа түүний зам юм аа. Бидний өнөөдрийн ишлэл хэсэг зур үзэгдээд арилах манан шүү дээ гэж учралсан байна. Дээр үед би Солонгост ажилдаг байлаа. Тэр үед нэг уулын дунд байдаг жижигэн үйлдвэрт ажилдаг байсан. Тэр үйлдвэр утасны үйлдвэр байсан. Мянцсуудыг суур машинуудаар сүлжээд дамартаа утас болгодог ийм үйлдвэр байлаа. Тэр үйлдвэрийн онцлог нь өдөр ба шөнийн нээлттэй. Тийм учраас ажилчид бид нар 1-7 өдөр, 1-7 шөн ажилдаг байсан. Шөнө ажилласан 7 хамгийн хэцүү. Ялангуяа над шиг нойрхтой хүнд хамгийн хэцүү байдаг. Бас маш их аимшгтай байдаг харанхуй шөнө. Тэр маш их дуутай машинуудын дундуур явж утаснуудыг ажиглана. Хэрвээ тасарсан бол эсвэл дуусч байгаа бол эвтээх нь ажиллагаа дунд нь дараагийнх нь ота мэдсийг залгах шаардлагатай байд юм аа. Бүхэл өдөржин бүхэл шүнжэнгөө тийхүү ажиллаад дөнгөж үүр цавиг уу 4-5 солонгос эрт үүр цайдаг үүр цавиг уу үйл дээрхэн хаалгыг цэлитэл нэхэр сэтгэл санаа уужирт амардаг. Тэгээ заримдаа үйл дээрхэн хаалгыг цэлитэл нээнгүүт урдаас утаа мэт манан орчирдаг. Гадаад орчин юу ч харагдахгүй битүү манан болчихсон байдаг. Нэг ёсны юусын гайхалтай ч юм шиг бас нэг ёсны аимшигтай ч юм шиг. Тэгээ тэр манан байж агаад удалгүй цагийн дараа 30 минутын дараа эсвэл цаг хасын дараа арилдаг. Хизээти мантай байсан юм бэ гэмээр арилж өглөөний тунгалаг агаар нарн бас уулын одоо байгаль тодорхой харагдаж эхэлдэг юм аа. Тэгэхээр энэ л яг бидний амьдралыг сануулж байгаа юм. Бид ч гэсэн байгаа мэт боловч үнэн дээ байхгүй.
бид хизээ байхгүй болж багдгүй. Бид хизээ байхгүй болохыг зөвхөн бурхан мэдж байгаа. Тийм учраас бид нэр бурханд найдаж, бурхантай амьд харилцаатай байх ёстой юм аа. Хамгийн гол нь Иесус Христ, хамгийн гол нь түүний загалмай, түүнтэй үсгэх амьд харилцаа гэдгийг өнөөдрийн тухайн бичлэглээс ойлгож байна. Хайр сэтгэгч, хайрт сонсогч минь ээ. Өнөөдөр бол 2021 оны 5 сарын 11-ний мэгмөр гариг байна. Өнөөдөр хонжил сургалтын хичээл орно. Эзний гайхалтай үгийг сурна гэдэгтээ талархаж байна. Бас хонжлын хичээлийг ингээд хийхээр заримдаа өөрийгөө хураад байх талтай. Хонжлын хичээл хийж байгаа юм чинь гэж одоо бурханд амьд харилцаа үүсэхгүй байх магадaltaа байна гэдгийг би бас мэдэрч сэтгэл минь шаналж байна. Тийм учраас бурхантай илүү амьд үнэн харилцаа үүсгэхийн төлөө зүтгэж байна. Энэ харилцаа хадгалахын төлөө зүтгэж байна. Та нар минь ч гэсэн залбирч өгөөрэй. Өнөөдөр ч гэсэн та бурхантай амьд жинхэнэ харилцаа үүсгээрэй. Өнгөрснөөсөө бүх хамар, өнгөрсөндөө бүх хүлэгт, өнгөрсөн нүглийг чинь ариунсаа санавал бүрэн гимшээд тэр бүх толбуудыг арилга. Бас маргаашийн төлөө ёс бус, хором уг бүү сэтэрэй. Маргаашийн төлөө нүгэл төлөлгөө бүү гарга. Шунлаараа өдөрдүүлсэн зүсүүдийг бүү сэт. Харин өнөөдөр бурхны өмнө амьд бай. Түүнтэй харилц, түүний үгийг ойлго, түүний үгээр амьдр. Христийн хүмүүс бол 24 цагаар амьдрдэг хүмүүс шүү гэдгийг сана. Өчтөр байсан гомдол, сэтгэлийн хөдлөл, өчтөр байсан уур өнөөдөр байх ёсгүй. Өнөөдөр бүгдийнхээ шийдэд өнөөдөр цоо шинээр амьдраад орой бүгдийнхээ дуусаад маргааш бас дахин цоо шинээр амьдрах учиртай юм аа. Энэ бол итгэлийн хүмүүсийн амьдрал юм аа. За тийм учраас шинэ өдрийн шинэ амьдралтанд амжилт хүсье. Бурхантай цуг, бурхны сүнсээр өдөрдүүлсэн гайхалтай амьд амьдрал байгаасаа аврагдсан цаг хугацаа байгаасаа гэж хүсэж байна. За бүх ажилтнаа амжилт хүсье. Бурхан таныг өдөрдөн учраас тэр танд хайртай шүү. За баяртай.